자, 쌈의 전어. 자, 하나, 둘, 셋, 둘, 넷. 아, 포토샵 들. 자, 네, 이게 저렇게 뒤틀리. 팀이 그 없는 우지치 세모다. 세계게 우지치예. 자, 밑에 지둘레 야마르 저렇게 희희클레. 자, 어다 비 이렇게 더 어떤 하락지죠가. 자, 인 저렇게 기네엑스. 자, 비들 몸이 노스테 그린 달러 대리 히지 우지슨 바가. 그 яхо баттат хэдүүлээ ерөнхийдөө за зарим хийсэн байсан бас хийгээгүй хүмүүс байсан байна. Тэр яхо ихлээр хэдүүлээ. За энэ хичээлээрээ өмнөх зүйлүүдээ бас давтаа тэ. За энэ пострыг хийяч хийх вэ тэ. Яг цэвэр хийв лоо ярагдах вэ гэдэг үднээс нь ирэх хийж эхлэе. За тэгвэл мэдээж хэдүүлээ. Photoshop програмаа нээгээд. За яхо ихлээр хэдүүлээ мэдээж Photoshop програмаа. За юугээр нь тэ. За нэг Adobe MJ-тэй хэдүүлээ нэг ажлын талбар үүсгэчих. За дээр пост гэдэг үчичи. За фото эдит ч юм уу те. За тэгээд энэ дээр нь солиод бичиж дөө зүгээр. Хэвтээ тэнгилгийн даваа те. Анга ажлын талбар үүсгэж. За мэдээж хэдүүлээ. Тим зург хийх гэж байгаа юм чинь за мэдээж ажлын талбар нэгэд хийсэн ч болно. За эсвэл те. А шууд юу гэрэ? А өөрийнх нь зургийнхан те хэмжээгээр нэгэд хийсэн ч болно гэсэн. За мэдээж хэдүүлээ. Зураг таад болохгүй бол те. За одоо юу гэж хайдгийн дэ? Train чангал төр болчих шин тэ за болчих шин тэ сүйнэчүр за энэ гой зам байна. За нэг авчих тий. За таад яг адилхан тий Google-с адилхан хайгаад авчиж болно гэсэн үг. За тэгээд хөдөлгөөн хадгалаад за десктоп дээр хадгалчих. За мэдээж зураг маань үндсэн зураг маань тий камерны зураг байгаа. Camera photograph background гэж яах нь. Camera background цаанд сайж үзье. За энэ болох юм аа те. За. Болох юм. За тэгтээ жоо хоёроос юм чинь те. Тод авах юм шиг дайлуулах хоёрхан байгаа камерыг сонгоч үл илүү амар. За, нөгөө зурган дээрх камер чейн байна те. Нилэн доош нь гүйлгэхээр. За, энэ бол ерөнхийдөө нилэн харьцангуй те. Дээгүүр доогоор фокус центрийг нөхцөн их хэдэрт бас ажиллагаа багтай зураг байна. За, ингээд авчих. За, мэдээж зурга татцсан бол хэдүүлээ. Photoshop програм руу орноо. За ер нь хэдүүлээ юу яач хийдүү Photoshop програм дээрээ шууд ажиллаж чи тэ гүгүү юугээр офноор зурга оруулж хагаад шууд зурган дээр яцлж чи тэ. Заавал ажил Adobe ажлын талбар нээхгүйгээр за desktop train зайна окей за нээчлээ. За та бүхэн ингээд өөрсдөө ажлын талбараа тий өөрсдөө яаж зохицуулж болно. За мэдээж бэкграундын тий энэ заавал аппарат биш өөр зургийн дээр оруулахаар бол та хэд тий ажлын талбарыг шинээр A4 A5-ын хэмжээтэй нээх нь тий эсвэл тэр зургийнхаа хэмжээтэй оруулахны өөрсдийн чин дуур. За тэгээ хэдүүлээ мэдээж тий. За би айлуулах та хэд видео хийл үргэж байгаа учраас айлуулах гар дээрээс нэх явахгүйгээр тий шууд харагдцаар аль алин амар талаар нь явъя тий.
За тэгвэл мэдээж хэлүүлээ. Ажлын талбар дээр зураг оруулаад ирсэн бол за мэдээж хэлүүлээ нөгөө үлдсэн шүү дээ. Бэкграунд нь ерөнхийдөө байж тээ шууд дупликейт хийчихвэл амар байдгаа гэдэг. Тэгэхээр яадаг вэ гэхээр тээ нэгт болохороо бидрээ зурга тээ сүүлд нь ч гэсэн одоо нөгөө засаж янзлахад ч юм уу тээ одоо нөгөө янзлсан зурга дахиад одоо юу гэдэг чинь муухай олгочих юм бол дахиад офнор оруулж ирж жоохон төвөг утдаг ч юм тээ тэгж хооронд ерөнхийдөө энийг маус хоёроо дараад duplicate layer гэдгийг хийчих юм бол энийг доороо нөөцтэй байлгаж болно гэсэн доороо нэг энэ нүдийг хаачвал тээ за тэгээ бид нар энэ дээр нэг растрайз layer шууд үүсэж байгаа учраас шууд энэ дээрээ засараа хийгээ явч болно гэсэн за мэдээж бид нар одоо төрийн зурган дээр харсанчлан тээ за голд нь юу байсан тэ нөгөө цаанаас нь юм гарч ирж байгаа шинэ. Тэгэхээр мэдээж хэлүүлээ жоохон ойртуулж харах ажил болно. За тэгэхээр мэдээж бас энэ илүү гарсан хэсэг мэсгүүдийн жоохон бас тэ крофт тааруулах хэрэг гарч ийна гэсэн. За тэгвэл хэлүүлээ крофт үл аваад за нэг хэлүүлээ нэг хоёр талаас нь нэг жоохон хавчаад өгчээ. За нэг юм ирэх үү тэ. За энэ голын шугамуудыг нь хараарай. Энэ голын шугамын ерөөхдөө ингэж тэнцвэлээ ч юм тэ. Хоёр тал нь ерөөхдөө айллуулах тэнцүү байвал дээр гэж бодож байна. За тэгээд окей. За олцлоо. За хэдүүлээ. За зүүм түүлээ. Жохо ашигла ортолч. За мөв түүлээ. За тэгээ болцсон бол хэдүүлээ одоо яах вэ гэхээр за нөгөө голын хэсгийг авах хэрэг гарна тэ. За мэдээж та хэдүүд янз бүрийн аргаар авч болно тэ. За марк түүлэрээ итгэжүүлж байгаад бодчих болно. За эсвэл ерөнхийдөө хэдүүлийн хамгийн их сурсан арга нь бол энэ нөгөө ellipse tool байгаа шүү дээ, shape layer гэж хэлээд байгаа. Ellipse tool-өрөө ингээд тэгшгэн зорчиж болно гэсэн үг. За мэдээж shift alt-о зэрэг дарах юм л тий, дөрвөн тал руугаа тэгшгэн сунгадгаа гэж хэлсэн байгаа. За мэдээж хэдүүлээд shift alt-о зэрэг дараад сунгаж. За мэдээж ellipse tool-өрөө хэдүүлээ сунгаж. За тэгэхээр яах вэ гэхээр хэдүүлээ энийг яг энэ дотор талын за энэ бичгийн үлдээгээд энэ дотор талын тойрогд нь тааруул таа гэдэг. За move tool аваад жоох ишээ зөөч. За тэгээ дөрвөн залгуураа та хийж тийш юм жоох гүйлгээд саад агараа тий. За тэгээд яах вэ гэхлээр за энд бол хэдүүлээ нэх өнгө мөнгө бол нэх хамаагүй шүү дээ. За өнгө нь бол ямар ч байсан хамаагүй тий. Угаасаа наан энэ үний орон зураг хэдүүлээ харагдуулах учраас за харин энэ ирмгийн юу мөнийг харагдахгүй байх шиг байна. Тэгэхээр хэдүүлээ жоохон тий энэ бичиг нь харагдахгүй байна. Жоохон багасгах юм. Alt Shift-тэй дарж байгаа. За таад өөрөстэй ингээ тий зургаа харж байгаа томсгож жижигцгийг тааруулаарай. За миний хувьд нэг имерхүү байх болох боломжийн санагдаж байна. Тийә. Зэрэг үл хэдүүлээ одоо. Энийг хийцэн бол за дараагийн зураг оруулж ирэх тий. За файл place embed тий. За тэгээд зэрэгтэй за training зураг оруулж ирэх. За энэ зураг. За мэдээж хэдүүлээ энэ зурга жоохон жижиг рүүлээ. Таарв тий. За shift-д дарж байгаа доош нь зүгээр ямар сүлгний штишээ томроо жижигрүүлж яах вэ? За тэгээд opacity-г нь багасгаад ерөнхийдөө тий цаатлын аппараттайгаа яаж тохирох нь вэ? Гол төв цэгмэг нь орж ийн үү гэдэг нь тий харъя. За энэ дээтэлт бас энэ аппаратны чинь дээтэл нь ингээ гараад ирэх юм л эн чинь бас хоосон зайн гараад ирэх штэ тий. Тэгэхээр та хэд яах вэ гэхлээр энэ зурга одоо ингээ мэдж байгаа юм чинь жоохон томруулч. За энэ өнцөр нь гарахгүй байна тий. За тэгээд жоохон дээшлүүлч. За нэг иймэрхүү иймэрхүү байлалч. Окей. За тэгвэл энийг хэдүүлээ яг ингээд opacity-г нь багасгаж байгаа ингээд хаарцсан бол за хэдүүлээ opacity-г нь нэмээд эргүүлээ өгч. За тэгээ мэдээж яах вэ гэхээр хэдүүлээ тий. Clipping mask гэдэг өгч өгч ерөнхийдөө тий шууд цаатлын бөрөнгөөр тойроод орчихно гэсэн үг. За маамс хоёроо layer дээр маамс хоёроо дараад за доошлуулад grid clipping mask. За энэ дээр нь дарчих. Окей. За тэгэхээр ерөнхийдөө тий. За бид эди зураг маань ингээд цоороод орж байна гэсэн. За мэдээ цоороод орцсон бол хэдүүлээ бас дахиад тий. Нааша гарч ирсэн зураг байсан учраас төмөр замын нааша гаргаж ирнэ гэсэн. За тэгэл дахиад хэдүүлээ энэ зурага дупликейт хийчихэ.
дахиад 2 зураг байна гэсэн үг тийм. За mouse 2-оо дарлаа. Duplicate layer. За энэ дээр нь нэрийг нэгсэн ч олон зүгээр шууд. Окей, дарчихдаг. За тэгээ мэдээ хэлүүлээ. Энэ mask цэн байгаа учраас хэлүүлээ. Mask нас нь гаргая. За mouse 2-оо дарлаа. За энэ дээр release clipping mask гэж. За ингээ mask нас нь гарч. За тэгэхээр ингээ та хэд анзаарах юм бол 2 зураг байгаа шүү дээ тийм. Нэг нь наана, нэг нь цаана. За тэгэхээр энийг мөн ялгаагүй хэлүүлээ. Одоо тасдаж явна гэсэн үг. Яг энэ зургийн бол тэгтээ позишнийг нь бол хөдөлгөж болохгүй, баруун зүүн тийш нь тий, дээш нь доош нь хөдөлгөж болохгүй гэсэн. Яг тэгвэл цаат зургтаа зөрөхгүй үүднээс тий. За тэгвэл хэлүүлээ энийг бас opposite-ийг нь багасгаж харж хагаад нэг нисгэн ингээд тайраад авчих тий. За. За тайрж авахын тулд хэлүүлээ нэг зүйлийг хийн тий. За тайрж авсан ч болно, шууд маск цэн ч болно гэсэн. За тайрж авахаар бол таад мэдээж маам цайраа дараад Rasterize layer болгоно гэсэн үг тийм үү. За чичв. За энэ. Rasterize layer болгоно. За хэрвээ та зүгээр тасдахгүй гэх юм зүгээр mask чиж болно тий. Зөвхөн энэ хэсгийг нь харагдуулах гэдэг юм тий. За мэдээж хэдүүд аль аль нар нь л үзье. За тэгвэл layer дээрээ дарцсан бол за амар үднээс polygonal lasso түлийг авч хэдүүлээ. За lasso түлийг аваад за яг хөө clear хэдүүлээ. За энэ дээрээс гээд атчих. За одоо ерөнхийдөө энэ цааталт нь орсон л байв л ерөнхийдөө хамаагүй тий. За тэгвэл яг энэ ирэмгүүдийн сайн тааруулж өгөөрэй. За ингээд тааруулчихв. За ингээд. За мэдээж тэгээд ингээд тааруулсан бол хэдүүлээ зүгээр шууд маск гэж. Тэгэхээр зүгээр энийг сонгоо харуулчих тий. Заавал нөгөө тасдах шаардлагагүй гэсэн энэнийхээ тасдгаар нөгөө растрайз болоо л тий. Эргүүлэл тасцсныхан дараа convert smart object болгоод тэг жоохон олон ажилныг удах шаардлагагүй гэсэн үг. За тэгээ мэдээж mask хийсэн бол хэдүүлээ opacity-г нэргүүлээ өгч чи тээ. За ингээд тод болно гэсэн. За мэдээж хэдүүлийн зураг жоохон тээ энэ хэсгэрээ. За яг crop-ороо жоохон дээш нь шахах чи тээ. Гэхдээ нэгэнт ингээд тастаа авцснаас хойш. За ингэж болж байна гэсэн үг. За мэдээж одоо бид ингээд замаа ингээд гайгүй хийчлээ тийм үү. За мэдээж тэгэхээр энэ тад ингээд энэ цаатлын background background-ны зургийг харах юм л тий. Доотлын, наатлын материалын нүгээр фокус өгсөн юм тий. Тэгэхээр бид нар бас мөн ялгаагүй энэ заман дээр бас фокус өгөх хэрэгтэй гэсэн. За тэгэхээр яг хөө гэхэл хэлүүлээ. Замныхаа энэ layer дээр итгэжүүлсэн бол за нэтлийн filter zs руу ороод blur тий. За энэ дээр за энэ чин blur gallery ажиллахгүй байдаг. За угна энд нь ажиллаж байвал юм гой гой блүр байдیں۔ За. За хэдүүл эндээс нэг блүрүүд үзье те. Dense motion. Эдгээр дандаа нөгөө бүхэл объектэн дээр өгдөг болохоор тохиромжгүй. Бид нар одоо яаж блүр яаж өгч байгааг гэхэлэр зөвхөн наатлын хэсэгт л өгнө гэсэн үг байхгүй. За тэгэхээр мэдээж бас энэ үнийг хэдүүл эффектэн дээр оруулах гэж байгаа юм чинь rasterize layer бол заавал болох шаардлагатай юм байна да. Rasterize болгочих вий. За тэгвэл хэдүүлээ зүгээр энэ дээрээсээ заавал техгүйгээр энэ дээр нөгөө blur tool чинь байгаа шүү дээ тий. За энэнийг хэдүүлээ string-ийн жоохон нэмж яагаад за size-ийн бас тий жоохон ихсгэж хэдүүлээ 40 50 иймэрхүү байх болох нь. За ингэж яваа үзье л да. Яах нь болох нь тий. За мэдээж бүрсэж байна тий. Заавал тэгээд нөгөө за уг нь Irish blur тийм нөгөө lens-тэй blur-нууд lens blur өндөр байх юм бол ерөнхийдөө илүү давуу талтай байдаг. Яг бид өөрсдөө тийм хэмжээ хязгаарын сонгоод дуусалтуудын сонгоод blur өгч болно гэсэн үг. За би жоохон буцаач шээ дөө. За. За ингээд хэдүүлээ доот хэсэгт нь ингээд blur өгч тий. За окей. За би жоохон шилвээ явчих шиг боллоо. За Зангын блүр өгсөн бол хэлүүлээ. За мэдээж одоо бидэнд гэрэл сүүдэр тий. За өөр энд нь таад голд нь юу тавьж өгдөг юм тий. Имээ тийм ин гэрэл сүүдэр мүүдэр тавьж өгч болно гэсэн. За мэдээж хэлүүлээ энэ зурга жоохон тий нийтд нь жоохон бараан болгосон дээр ах гэж бодож байна. Нийт нь хүрээнүүд юм тий. За мэдээж хэлүүлээ сайн сурсааргаар за браш түлэр шууд хийчих болно тий. Жоон томруулж агаад сайз энэ тош шүү. За гар дээрс бол таад нөгөө кал хатуугийн тэмдгийг тавьчих болно тий.
бид нар ингээд нөгөө сүудэрлж байгаа нь тий сүулт нь ч гэсэн хөдөлөө гэрэл мэрэл өхөд илүү төхөн болно. За мэдээж хэдүүлээ брашараа зурцсан бол уусалтын өнгө нүгэн. За dark нь зангидаар жоохон хэдүүлээ доошоо сумаараа залуураа явуулсан ч болно тий. За soft light. За soft light бол хөөрхийн доогор нь тий энэ зам мамынхыг бол хөөрхөн гоё болгоод өгч байна. За deadly хэсгэр бол нэг хэрэггүй болж байна тий. За зөвхөн dotly хэсгэрээ soft light юм өгч. За тэгвэл хэдүүлээ deadly хэсгийн brush-ыг устгах чи. За эсвэл зөвхөн тий эдэн дээр нарийн өөр өнгө гэж байгаа дахиад доор нь дахиад тий layer-ээр дахиад brush-аараа сурж байгаа тусны нэгийг бас өгч болно гэсэн. Аль болох аргаар нь таад бүгд үзэх хэрэгтэй. Я мазлуур аваад за жоохон томсгож жоод. За анхэр жоохон муухай болж байна хэрэггүй юм байна. За тэгвэл хэдүүлээ энийг энэ браш арай өөр өнгөөр усахч нийтд нь усахаар ямар өнгө байна те. Тэрүүгээр нь усахаар үзье да. Overlay байх. Light нь болж байна тий. Заахан цаас хин. За мэдээж та opacity-г нь бас жоохон бууруулад гэж болно. За тэгвэл хэдүүл энэ доод хэсгэр нь зөвхөн өнгөгүй л та. За. Шинэ layer нэгээд brush tool аваад за энэ хэсгийг гिचжээ л та. За тэгээ мэдээж энийг хэдүүлээ. За soft light болгоч тий. За ингээд юм хэд иймэрхүү гэрэл мэрлэгч болно гэсэн. Сүүдэр өгч болно тий. Жоохон харлуулаад. За мэдээж ийм байж болж байна. За тэгвэл өөр жишээлбэл хэдүүлээ brush tool-ээр таад сайн ашиглах хэрэгтэй тийм энд тэнд гэрэл сүүдэр өгөөл тийм. Одоо жишээл за эндээс хэдүүлээ нэг жоохон тийм зурган дээр харагдсан шиг гэрэл мэрэл цацарж өгдөг юм тийм цаанаас нь гэрэл гардаг юм. За тийм их юм хийж өгж болж байна. За мэдээж бас brush tool-ээрээ юм тийм. За тэгээд уусалтын өнгийг тодорхойлно гэсэн. За тэгээд өөр яах вэ гэхээр хэдүүлээ layer-ы нээцсэн бол таад тэ энэ brush tool-ийг хаана авчрах вэ гэдгийг сайн зааж байрлын тий дээр доор нь layer-ийг байрлуулах хэрэгтэй гэсэн. За мэдээж одоо би энэ зургийн цаагуур гэрэл мэрэл өгч байгаа бол тий энэ layer-нуудынхын энэ mask-ийнхэн доороо тий brush-а сүлд нь байрлуулж олно гэсэн. За тэгвэл хэдүүлээ шин дээр нээсэн бол Zeus эхний эжинд гэрэл үү. Тий за brush tool аваад color руугаа орлоо. За ерөнхийдөө иймэрхүү орчны гэрлийг бол нэг иймэрхүү хул шаргалдуун өнгөөр хийгээд өгчүүл илүү зүгээр байдаг. За, код нь бол нэг EPF7800 юм уу те. За, өөрөстэй та эндээсээ аль боломж юм те. Өнгийн сонгоод хийч болно гэсэн. Ерөнхийдөө байгалийн Toyota гэрлүүд иймэрхүү өнгөөр хийгээд уусалтын өнгөөд opacity энэ төрөнд багасгаад ингэж гайгаа болтгоо гэсэн. За, тэгвэл хэдүүлээ brush-а нь те. Яг энэ дотор талд нь яг цэвэрхэн тааруулж агаад. За мэдээж та хэдийн брашны тогшилтыг та хэлсэн анзаараарай. Минийх болохоор ийм тод ингээд энийг дарчих юм бол ямар шиг цацралт байхгүй гэсэн үг шүү дээ. Ингээд ийм дефолт утгаараа тийм энийгээр нь сонгох хэрэгтэй гэсэн. За. Яг голлуулж хагаад брашаа тийм нэг жоохон жижигрүүлчих та. За иймэрхүү байлаач. За тэгэд дараад. За иймэрхүү болж тийм. За мэдээж ингээд болцсон бол хэдүүл нэг л дарахад ерөнхийдөө хангалттай. За эндээсээ уусалтын өнгийн нөгөөд үзье. Fly. За жоохон муухай болж байна. Ихэдээ нэг за soft light юм уу color доо. За soft light гоё гээд харагдаж байна тий. За болж байна. За тэгээ мэдээж эндээс нь нанс нь гэрэл мэрэл тасарч байгаа юм чи хэдүүлээ. Тий. Эн дээрээ ч гэсэн яг эн дээрээ тусад нь зорчиж болно. Эсвэл тий. А эн тийг ч гэсэн хамт хийж болно гэсэн. За тэгтээ хамт хийчих юм бол яг байх гэхээр сүлд нь энийгээ тий янзлна. Энийгээ янзлна гэхээр энэ нэчээс энийг устгах чаар хамт устчих энэ эрсдэлтэй. Тэгэхээр заавал тий. Аа эрсдэлгүй юу? Баллуураараа арилгах боломжтой гэсэн. За тэгвэл хамтдан зурсан ч яах вэ? За. Мэдээж хэдүүлээ за нэг иймэрхүү шар гэрлүүд нэгээр нь тод өгч болж байна. За эсвэл хэдүүлээ нөгөө энийг чинь opacity-г нь энэ дотор нь өөр хар зүйл дээр өөр хэрэгтэй учраас ерөнхийдөө шинэ layer нэг хийчихэд илүү дээр юм байна. За. За нэг одоо энэ хэсгээр юм ч юм уу те. За нэг ингээд жижиг жижиг. Я брашнуудыг өгөөд харъя. За эхлээд хэдүүлээ харагдах үднээс soft light-а сонгож ягод браш те. За нэг иймэрхүү гэлүүд ч юм уу те. За тэгээ мэдээж хэдүүлээ opacity-г нь багасгах шүү дээ. Тэгвэл энэ чинь зүгээр арай муухай харагд те. За ингэ гэдэг ч юм те.
За нэг иймэрхүү өөрсдөө таа тээ одоо ингэж цацардаг ч юм уу тээ. Яаж ил бол яаж хийж болно л гэсэн. За ингэж гаргач болно гэсэн. За тэгвэл хэдүүлээ мэдээж энэ зургийнхан цаанаас нь тээ одоо жишээл энэ чинь ингэ нөгөө жоохон ийм хит их эффекттэй зураг уучраас тээ. Одоо энэ цаанаас нь энэ одоо энэ хүрээгээр яаж гэрэл мэл гаргах вэ гэдэг юм тээ. Мөн ялгаагүй брашараа зурцуулна. За ягаад иймэрхүү рил зургаас илүү иймэрхүү эффекттэй зураг нь хийгээд байгаа гэхээр та иймэрхүү эффекттэй зурган дээр маш олон зүйлийг туршиж хийж үзтгээрээ даваталтай байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө та аль болох иймэрхүү зүйлийг хийж үзэх тусмаа тий бүлүүрээ агаагүй ашиглаж сурна тий брашуудаа ерөнхийдөө яаж өгч сурах вэ гэдэг тэр талаар дараа ерөнхийдөө ихлүү давмгаа хийдэг учраас тад аль болох иймэрхүү зургууд хийж сурах хэрэгтэй гэсэн. За тэгвэл хэдүүлээ энэ үний цаана гэрлүү гэ тий. За мэдээж дахиад layer нэгээд за брашуу дахиад томруулчих. За энэ иймэрхүү гэрэл цацрыг гэж бодъё л тий. За иймэрхүү байж болж байна. За окей дарлаа. За мэдээж ингээ болцсон бол хэдүүлээ энэ layer-ээ доош нь зөөчих хэрэгтэй гэсэн үг. За зөөгөөд нөгөө маскныхан доор авчраа тавьчихлаа тий. За энэ ellipse чинь доор шүү дээ. Тэгэхээр энэ чинь цаана орно гэсэн үг тий. Тэгэхээр одоо ингэж энэ зургийнхаа анаас нь гэрэлтэж ярагдана гэсэн үг. За тэгээ мэдээж opacity-г нь жоохон багасгах чийхгүй жоохон муухай харагдах. За тэгээ нормалын хэдүүлээ soft light болгох хэрэгтэй. Уусалт юм гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө нэг жоохон засрах хэмжээний туяата орж иж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ орчны туяаг ин гэсэн энэ брашаар ингээд жоохон шаргалдуу болгочихж байгаа гэсэн үг байхгүй. Цаатлын. Яг оо энэ зурган дээр бол нэг өөрчлөлт өгөхгүй угаасаа цаана оруулчихсан дээр гэсэн. Зурган дээр бол хэдүүлээ энэ дээр нэг тий энэ тогшилтыг өгсөн шүү дээ тий. Харагдж байгааз. Тэгэхээр ерөнхийдөө энэ зурган дээр нэг жоохон харагдаад харин энэ цаанаас нь цацарч гарч байгаа юм бас тий цаана өчхөрөө эндээгээ барьцалдахгүй гэсэн үг байхгүй. Дээр нь яг энэ зурган дээр нөхчих юм л илүү тий бүр шар туяараа жоох муухай болчих. Тэгэхээр угаасаа цаана өгцөн дээ. За гих мэтлэн таад өөрсдөө ингээд тий улам илүү сайжруулаа тий гоё хийгээд ээж болно гэсэн үг. За мэдээж энэ доотлын өнгөний уусалтууд энэ төр бас жоох муухай болж ин тий. За тэгээ өөрсдөө таад харж байгаа тий аль нь гоё аль нь цэвэрхэн харагдах нь гэдэг шийдж болно гэсэн үг. За нэмэлтээр хэдүүлээ мэдээж төмөр замын энүүгээр бас тий нэг тиймэрхүү юм юм хийж болно л та. За мэдээж браш түлэрээ бос тий хийчиж болно. За браш түл төр хэдүүлээ сеттингс руу н ороод за нэг өвс мөвсний зургтээ браш байна үзье. За байх а энэ үү тий. За энэ иймэрхүү та тэгтэр иймэрхүү тогшилттой юм байх юм бол илүү амар тий энүүгээр нь ч гэсэн хэдүүлээ өвс мөвс тий одоо цаана байгалоо юм чинь наагур нас тий иймэрхүү зург мург ч юм уу дэвсч болно гэсэн. За сонгоцсон бол хэдүүлээ мэдээж хэдүүлээ өнгөө сонгоно. За браш түл дээр байгаа шүү дээ минийх те. За тэгэд мэдээж hex color-осоо гарахаар eye drop түл маань ажилддаг тийм. За тэгэхээр хэдүүлээ энэ ногоон өнгөнөөс нь аваад ч юм уу те. Бор ногоон өнгө байна. За окт арчи. За тэгээ мэдээж хэдүүлээ энэ өвсний хязгаар нь жоохон том байгаа учраас жоохон жижигсгий. За тэгээ мэдээж тад энэ ташуу налуугийн сайн хараарай. Одоо би шил тад ингээд харахаар эн чин ийм налуу байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үзүүрийн таад ингээ хөдлөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр наа чи нөгөө те хэвтээ тэнгилгийн дагуу юм уу те. Ерөнхийдөө налуу юм уу гэдгийг өөрөөсөө тодорхойлоод хийж болно гэсэн. За би эхний хэлжин зүгээр нэг иймэрхүү те. Энийгээр нь хийчихье. За тэгэхээр мэдээж хийхдээ хэдүүлээ. Шууд байрлуулж байгаа хэсэн дээр нь одоо энэ төмөр замны доогуур орох учраас цаана харагдана гэсэн те. Үзүүрийн зөвхөн харагдана шүү дээ. Тэгэхээр энийг layer 6-аа гэсэн үгтэй шинэ layer нээсэн байгаа. Тэрийг доош нь зөөч хийдүүлээ. За, тэгэхээр төмөр зам маань энэ тэ. Энэ штэ. За, энэ үнийх нь доор авчиж тавьчих. Энэ маскдсан штэ тий, зөвхөн наатлаар гэж байгаа. За, эсвэл энэ үнийх нь бүр төр чигтээ бүх маскных нь доор авчир тавьсан ч яах вэ тий? Тий, угаасаа эднэрийнх нь доор нь тэгэхээр чинь аа гүм бай. Тэгэхээр чи энэ үнийн нөгөө цаавар нь орж байгаа өсвөд нь харагдахгүй тий энэ дэг нь орж байгаа. Гэр ерөнхийдөө яг энэ голтон байвал илүү дээр. За тэгэхээр яг хөө ихлээр хэдүүлээ. Гэт зураад үзье. Одоо ингээд зурнгуут нь нэг өвс гараад ирж байгааз. Ерөнхийдөө ингээд таад өөрсдөө. За өнгөө ерөнхийдөө жоохон гоё ногоон болгочих дүү. За хит ногоон бас муухай харагдаж байна. За тэгээ мэдээж хэдүүлээ уусалтын өнгө нэг нь тэгж ийж байгаа яа. За баг төрөнийх өнгөн дээрээс нь ч юм уу дөө жоохон бараан шаргалт өнгөтэй тий. За энийг л авчих та.
Яан дээрээс хэлвэл soft light гэгүүд байгаа тийм. За soft light гэж болч дүү. За тэгээ энэгээр нь хэлвэл ингээд тийм. За одоо энэ хэсэгт нэгэнт бол хэлвэл brush-ийнхэн тэнхлэгийг тааруулнаа. За иш нүдгөө зүйл юм. За болч ин тийм. Иймэрхүү байвал яач. За тэгээ мэдээж та баллуураараа тий авч байгаа дэдрийг устгах болно гэсэн үйлдэл тоорсон юм тий. За нэг иймэрхүү жишээний тий та өөрсдөө ингээд нэг зург мургаар нэмээд тий хийгээд тэгээд хийгээд ээж болно л гэсэн. За тэгээд өөрсдөө та дараагийн хичээл дээр хөтүүлээ тий дахиад нэг өөр нэг гоё эффектүүдтэй зураг хийж үзье. За тэгээд өөрсдийнх нь авсан зургийг бас яаж эдэтлэх талаар хөтүүлээ үзцгээе тий. За ерөнхийдөө нэг карантин маань ерөнхийд заа нэг хэрэг хугацаагаар үргэлжлэхийг сайн мэдэхгүй. Тэгээ би та хэд ажлынхаа зав бололцоогоор те аль болох ингээд нөгөө бичлэгүүд чадах чинээгээрээ сайн хийгээд оруулаад байна. За тэгэхээр та хэд өөрсдөө ерөнхийдөө нөгөө би бас жоохон интернет ингээд ажлынхаа интернет жоохон удаан байгаа учраас Photoshop энэ програм явуулахар жоохон удаад байна. Тэгэхээр та хэд өөрсдөө ч гэсэн те тиймэрхүү нэг нэгэнтэй ойрхон байгаа юм чинь нэг нэгнээс програмаа ч юм уу те Flash-аараа нэг зав гаргаад очиод аваад ч юм уу те тэгээ хэрэглээд байвал илүү сайн байх шүү. За тэгээ би дараагийн хичээлүүд дээр дахиад Photoshop оруулна. За Illustrator оруулах байгаа. Тэгээд ерөнхийдөө аль болох тэгээд хөдөллөө. Жохоо утгаар бол тэгээд видео эффект рүү бас орхоос өөр харахгүй болох бах та. Тэгээд ерөнхийдөө юу ч харж илээ те. За тэгээд ерөнхийдөө дараагийн хичээл үргэлжлэлт түр баяртай.